Орой минь сайн байцгаана уу? За ингээд өнөөдөр 2 дахь 7 хоногийн 2 дахь удаагийн лайв маань эхэлж байна. За энэ лайв бол дуунгайг явуучих шүү тийм ээ. За тэгээд энэ удаагийн лайвын сэдвийг зан төлөвт данс нөлөөлөх нөө гэсэн юм сэдвээр та бүхэнтэй бас хэрэгцүүлэмж өөрийнхөө бас нэг олж харсан тийм өөрөө ч гэсэн суралцаад явж байгаа зүйлээсээ хуваалцах энэ ярилцлагыг хий гэж бодоод ороод ирлээ. Тэгээ ягаад энэ сэдвээр ярих болсон гэхээр өчигдөр хүмүүнд бас зөвлөгөө өгсөн хүний одоо хувийн санхүүгийн зөвлөгөө өгөх уулзалтууд хийх явцад бол айгүйх тэр зүйлүүд харагдах юм л да. Шин сэдлүүд нэрэ хүмүүст бас биднэрт бас нэг юм алдаа төтгөлтүүд байдаг юм байна. Өмнө нь бас нөгөө нэг одоо өөрийнхөө хэрэгжүүлсэн аргачлал маань надад бас ямар талаараа нөлөөлчихвөө гэдэг зүйлийг буцаж санах ч байд юм. Тэр тийм одоо сэдвүүд айгүйх одоо сан сэдвүүд айгүйх төрх юм. За тэгэхээр энэ зан төлөвт одоо яаж одоо бидэрт энэ зан төлөвт данс нөлөөлөд байгаа юм бэ гэдгээр шууд яриных сэдв рүү орцгоё тий. За нэгдүгürt бол за дараа нь болохоор бид нар ихэнхийг ер нь систем удирдах хэрэгтэй юм байна гэдэг ийм одоо агуулга руу ярилцлага өнөөдрийнхөө лайвыг чиглүүлье. Эхний ээлжинд бол одоо биднэрт байгаа мөнгө санхүү бол бидний зан төлөв тий тэр мөнгөтэй харилцах байдал өөрийнхөө одоо жишээлбэл одоо тэр сэтгэл хөдлөлөө удирдах тэ шууд хамааралтай хүмүүс амьдралын зорилго тий үнэт зүйл гэдэг энэ бүх зүйлтэй ингээ холбоотойгоор бидний одоо тэр санхүүгийн шийдвэр гаргалтууд хамаарч байна. Ер нь хүний зан төлөв бол яг хүний одоо жишээлбэл яг илэрсэн тэр дансан дээр нь байна л да. Тэр хүний амьдралын хэм маяг бол тэр хүний одоо жишээлбэл шийдвэрийн дагуу хийгдэж байгаа л зүйл тийм. Өнөөдөр өглөө гараад тийм хаана одоо хоол идэхийн тийм эсвэл одоо сард одоо жишээлбэл тэр хүний амьдралын зардал яг ямар гардгийг тийм. За тэгээд бас найз нартайгаа уулзсан ч юм уу эсвэл хин нэгэнд мөнгө өгж байгаа байдал нь бүх шийдвэрүүд нь тэр хүний одоо жишээлбэл одоо үнэцүүл гэх юм уу тийм зорилго, зан төлөв тийм энэ болгонтэй шууд ингээд хамааралтай. Хоёрдугаар сэтгэл хөдлөл дээр тулгуурласан одоо шийдвэрүүд ч гэсэн тэр хүний дансан дээр шууд ингээд илрээд явж байдаг. За тэгэхээр илүү одоо жишээлбэл одоо хянуур те сэтгэл хөдлөлөөр асуудлыг шийддэг хүмүүс бол харьцангуй санхүүгийн систем бол нэлээд сайн байна гэдэг зүйл бас харагдаж байгаа юм л та. Тэр над дээр нэг зөвлөгөө авахар ирсэн хүнийг харахад бол нэг тийм зүйл анзаарчихсан. Юу юм бэ гэхээр одоо би 2 3 ч хүн байна. Их мөнгөтэй байх нь ерөөсө гол одоо хамаатай зүйл биш юм байна те. Хүний мөнгө ингээд ихсэх тусам системээ сайжруулахгүй бол тэр одоо мөнгө тэр хүнд удаан тогтох боломжгүй буюу те их орлоготой үедээ тодорхой хэмжээгээр одоо хүн мөнгөтэй болчоод тэрийг одоо жишээлбэл санхүүгийн одоо систем рүү оруулахгүй бол нөгөө хүн чинь нэгдүгürt бол буруу шийдвэрүүд гаргах одоо магадлалтай буюу тэгээд одоо сэтгэл хөдлөлөөр эсвэл бизнес хиймээр санагдаад эсвэл хоббиндоо мөнгө зарцуулъя гэж бодож ч юм уу те. За одоо ер нь би болцсон баха хэдий болтол ингэж цаашаа хийдэг юм гэдэг ч юм уу. Ийм байдлаар шийдвэрүүд гаргаад ингээд хүн өөрсдийнхөө мөнгөийг салхинд хийсгэж байгаа тохиолдол их байх шиг байна л та. Тэгэхээр одоо яг тэр утгаараа бол тэр зөвлөгөө авч байгаа хүмүүс дээр нэг харагдахад бол ер нь бол яг ийм л асуулт асуугаад байдаг хүмүүс. Тэр би ер нь бол ингээд мөнгө хадгалаад тэгээд тэрийг өсгөх нь зөв биз дээ. Хоёрдугаарт бол ер нь жоохон тэнэг хүн л мөнгө хадгалдаг юм шүү. Тэр хүмүүс мөнгө хадгалж байгаа хүмүүсийг одоо жоох ухаан мотой хүмүүс л мөнгөө хадгалдаг. Тэр харин ухаалаг хүмүүс нь мөнгөө эргэлдүүлдэг гэдэг ярих юм а. Надад бас энэ айгуу тийм миний одоо жишээ сэтгэлийг ингээд тавгуутуулаад ч юм уу нэрэж би бас тэнийг юм уу гэж бодоод ах юм а. Тэ. За 3 дугаарт болохоор одоо юу гэдгийг бизнес хийн гэдэг зорилгоор тэ мөнгөө одоо жишээлбэл одоо маш тийм хяналтгүйгээр гэх юм одоо тэ системгүйгээр гэх юм уу. Яг л эхний удаадаа нэг удаа зөв алхам хийсэн бол тэрийг ер нь энэ зөв юм байна гэж бодоод тэр луга бүх мөнгөө хийх гэдэг юм уу. Магадлал өндөртэй. Тийм үйлчлүүлэгч нар
тааралдаж байна л та. Тэнгууд энэ дотор систем байхгүй нэг гэдэг нь юу яриад байна гэхээр амьдралаа бизнестайгаа холсон хүмүүсийн нийтлэг жишээнүүд энэ дэр харагдаж байгаа. Өөрийнхөө орлого олох гэж байгаа одоо дэнчин тавьж байгаа одоо зүйл рүү өөрийнхөө амьдрал дээр байгаа бүх мөнгөөрөө дэнчин тавьж байна гэсэн үг л дээ. Тэгэхээр энэ одоо алхмуудыг хийж байгаа тий хүмүүс төр бол систем байхгүй байна гэж үзэж байгаа. Хоёрдугаарт болохоор хүн илүү их мөнгөтэй болох тусмаа тэр хүн маш их шийдвэрүүд гаргах шаардлагатай болж байгаа. Хүмүүс хурж ирж мөнгө гуйж байна. За тэгэл өөрөө бас сонирхол хоббигоо харж хүнийг дэмжихийн тулд тий дуртай зүйлээ дуртай хүнээ дэмжихийн тулд тэнд бас мөнгө төлж чинь гэдэг юм уу тий. За эсвэл аялна тий. Одоо би ингээ мөнгөтэй болсон юм чи хадгаламжтай болсон юм чи маш сайхан аялна гингуудаа маш үнэтэй аялал хийгээ явцдаг ч юм уу. За гих мэтлэнгээр нэг одоо нэг цуглуулсан мөнгөө маш хурдтайгаар одоо ямар ч тийм сэтгэл хөдлөлтийн байдлаар ч юм уу үрдэг. За одоо би нэг удаа ах дүүнэр найз нөхөдтэй туслан ч гэдэг юм. Яг ингээд байгаа мөнгөө шууд гаргаж байгаа ийм тохиолдлууд хүмүүс тасрыг харагдаад байна л да. Тэгэхээр энэ болгоныг эхний ээлжинд одоо ямар одоо хувилбар байна вэ гэхээр ер нь бол бидний зан төлөв өөрийнхөө зан төлөвийг эхлээд бол дансны системээр удирдах эхэлцгээе гэдэг ийм алхмыг та бүхэнтэй хуваалцъя. За би ер нь яаж өөрийнхөө зан төлөвийг ер нь бол ингээд мөнгө өрчээд яадаг. Хадгалдаг. Хадгалж байгаа жоохон байж байгаа буцаага мөнгө өрчдөг ч гэдэг юм уу те. Эсвэл одоо найз нартайгаа баярлая гэж бодоод ер нь хэдий болт хүн мөнгө хадгалдیں۔ Гэж бодоод тэсгээ байгаа мөнгө өрчдөг ч гэдэг юм уу. Эсвэл маш гой хямдрал гарчлаа штэ. Одоо миний хамгийн дуртай гутал, миний хамгийн дуртай цүнх гэдэг юм уу. Эсвэл миний одоо унахыг хүсэж исэн машин надад амар гой боломж олдоод ингээд хямдарчлаа штэ гэдэг ийм хүмүүс байдаг л да. Тэгээд тэр хүмүүс бол энэ хямдралыг тааралдж байгаа юм чинь юу ячив одоо ингээд хэрглэчээ тийм мөнгөө аваад дахиж энэ олдохгүй боломж гэдэг юм уу тийм. Их мэтлэнгээр одоо жишээлбэл ингээд мөнгөө өрчээд байгаа. Тэгээ мөнгөгүй ингээд хоосорчод байгаа. Тэр хүмүүс ер нь ямар алхам хийх хэрэгтэй юм бэ гэж. Тэгэхээр тэр зан төлөв нөлөөлөд нь шүү дээ. Тэр хүний хобби, дур хүсэл, сонирхол, шунал тий боломж гэж харж байгаа бүх зүйлүүд нь тэр хүнийг сэтгэл хөдлөлд автуулаад тийм өөрийнх нь дансанд байгаа мөнгийг өрүүлчихэд байна тий. Сая ихэд надад ирсэн хүн бол өөрийнх нь дансанд байсан 100 хэдэн сая төгрөгөөрөө үл хөдлөх хөрөнгө хөдөлж авах шийдвэрийг надаас асуух гэж зөвлөгөө авчирсан л дээ. Тэгээд тэр хүн болохоор бизнес нь өөрийнх нь хийдэг эрхэлж байгаа бизнес болохоор үл хөдлөх хөрөнгө худалдаж аваад тэрийг түрээслүүлээд тэгээд ингээд орлого олдог тийм бизнес хийдэг хүн байсан. Гэхдээ нэг юм олж харсан нь болохоор ер нь бол энэ үл хөдлөх хөрөнгө ялангуяа үйлчлэгээний талбайг одоо яг тэр барилга байршин баригдаж явах үед бол худалдаад авчих юм бол дараа нь түүнийга түрээслүүлээд ингээд орлого олчвол нэлээд ашигтай юм байна. Тэгээд гол нь өөрт байсан бүх мөнгө буюу хадгаламжинд байсан 100 хэдэн сая төгрөгөөрөө би одоо жишээлбэл энэ үйл хөдлөлийг дахиад худалдаад авчих уу гэдэг. Эхний авсан нь ашигтай байсан учраас дараагийн ээлжинд бүгднгээр нь одоо жишээлбэл ингээд баг үйл хөдлөх хөрөнгө худалдаж аваад тэрийг түрээслүүлээд ингээд явах уу гэдэг ийм асуулт асуухаар ирсэн үйлчлүүлэгч байлаа. Тэгэд би болохоор тэр хүнд бол юу гэж одоо санал болгосон гэхээр танд гол нь тэр зөв юм уу буруу юм уу гэдгийг бол би мэдэхгүй. Яг тэгэхээр би өөрөө яг энэ салбарын ажил хийдэг хүн бол биш. Гэхдээ миний анзаарч харж байгаагаар бол энэ хүн систем байна уу гэж л харж байгаа. Санхүүгийн ямар нэгэн шийдвэр гаргахдаа системийн одоо жишээлбэл одоо өөрийнхөө дансыг системчилсэн юм уу? Мөнгөө удирддаг арга зүйтэй юм уу? Зөвхөн ашиг дээр тулгуурлаж одоо жишээлбэл шийдвэр гаргаад идэх юм уу? Тэ нэг удаа ашигтай байсан учраас тэр хүн дахиж худалдаж авах гээд байгаа юм болов уу гэдэг ийм асуултууд урган гарч ирсэн л дээ. Тэр бодоод үзчихье бүгдээрээ. Ер нь бол та ер нь яаж шийдвэр гаргаад байна. Тэгэхээр би бол өөрөө өөрийнхөө ийм гэдэг жишээлбэл нэг ийм зан төлөвийг удирдах ийм аргачлал хэрэгжүүлсэн нь тэр данснууд нэмсэн энэ аргачлалууд юм байна. Жишээлбэл аялмаар санагдчихэв. Гэтэ бүгдээрээ л аялах хэрэгтэй, юм үзэх хэрэгтэй. Гэтэ хаашаа аялах юм? Тэгээд тэр аялахад хэдэн төгрөг хэрэгтэй. Тэгэхээр таны хадгаламжинд байгаа мөнгөөр та аялчих юм бол та юу юугаар дэмчин тавьчих гээд байгаа юм тий. Хадгаламжгүй байснараа бид нар ямар одоо эрсдэлд орох юм. Нэгдүгürt бол эрүүл мэндийн асуудал эрсдэлд орно. Хоёрдугürt ирээдүйн боловсролын асуудал эрсдэлд орно. Гуравдугаарт бол одоо юу гэдгийг нийгмийн хүчин зүйлсээс хамаарат тий гинт орлого тасархаас хамаарат орлогогүй болоод бизнес чинь байхгүй болохоос хамаарч эрсдэлд орно тий. Дөрөвдүгürt эргэн тойрны хайртай дотны хүмүүс чинь
ямар нэгэн байдлаар асуудалд орох юм бол танд хамгийн түрүүнд түүнийг шийдэж болох хэрэгсэл бол мөнгө байгаа. Ингээд энэ талаараа эрсдэлд орно. 5 дахьт бол юу гэдэг нь за бүр муугаар яриа. Одоо газар хөдлөлч байд юм уу? Байгалийн ямар нэгэн гамшиг хамаарад одоо бид нар ингээд одоо амьдарч байгаа орон байр асуудалд орох юм бол бид эрсдэлд орно ч гэдэг юм. Ингээд энэ болгон чинь бүгдээрээ л эрсдэл шүү дээ бидэрт байгаа. Бид нар гэхдээ энийг тооцоолж мэдэхгүй л дээ хамгийн супер одоо юмыг тооцоолдог хүн ч гэсэн түүний одоо жишээл төсөөлж ирснээс асуудал орж ирэх магадлалтай. Ковид ч гэсэн бас эрсдэл, хөл хорой ч гэсэн бас бидний хувьд эрсдэл орлогыг зогсооно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр яг энэ олон эрсдлүүдийг тооцоолохгүйгээр гоё аялье гэж бодоод ингээд өөрт байсан дансанд байсан бүх мөнгөөр аялчих юм бол танд та тэр сэтгэл хөдлөл чинь эхлээд юун дээр дөрөвч хөөхлөөр таны зан төлөв найз нар чи аялья энэ гоё хямдхан аялал байна хамтдаа аялчаад ирээ гэдэг уриалаад те Тэнгуут хүн одоо яа тийм би дандаа найсартаа аялдгийн биш гэж бодоод би өөрийнхөө хадгаламжинд байсан нэг 5 сая юм 10 сая төгрөг аваад аялжглаар танд хадгаламж байхгүй болно. Тэр хүн юу гэж боддог вэ гэхээр би энийг цуглуулж чадсан юм чинь дараагийн удаа дахиад цуглуулж штэ гэж боддог. Гэтэл дараагийн удаа дахиад цуглуултал нэгдүгürt бол яг таны орлогод баттай байх уу? Хоёрдугаар тал та дөнгөж эхлүүлээд дөнгөж хөрөмтлүүлж эхэлжсэн тэр боломжоо дахиад нойлоос эхэлж штэ тий. Тэгэхээр дахиад танд маш их цаг хугацаа орох болно. Гуравдугаарт яах вэ гэхээр таны зан төлөв шийдвэр гаргах байдалд ямар ч тийм одоо юу гэдгийг те систем байхгүй байгаа. Зүгээр л хамгийн түрүүнд одоо орж ирж байгаа ингээд сэтгэллийг чи хөдлөж байгаа зүйл рүү та өөрт байгаа бүх боломжийг хийгээд байна. Хоёрдугаар бүр орж ирэх байгаа орлоготой хүртэх хүмүүс итгэдэг. Орлогоо хадгаламж гэж боддог хүмүүс байгаа. Тэгээд сард би нэг 3 саяын цалин орлого авчиж байгаа юм чинь те. Энийг бол 3 сар л хадгалаад 6 сая буюу аяллахын мөнгийг буцаад олчин ч гэдэг юм уу. Яг ийм сэтгэлгээгээр хүмүүс өөрт байгаа одоо хадгалсан, цуглуулсан мөнгөө шууд үрэх ийм сэтэл рүү ордог. Тэр үрж байгаа сэтэл нь болохоор шийдвэр гаргалт нь өөрөө яг юун дээр тулгуурлаад байна гэдгийг та нар анзаарч байна уу? Сэтгэл хөдлөл дээр буюу тэр хүний одоо буруу, муу зан төлөвтэй шууд хамааралтай болж эхэлж байгаа. Тэгэхээр надаас одоо жишээлбэл тэр анхны асуулт асуусан тий өчигдөр одоо зөвлөгөө авсан хүн би ингээд 100 сая төгрөгөөрөө юу яачих вэ? Одоо үл хөдлөх хөрөнгө худалдаад авчих уу? Эн чинь ингээд өсөх юм биш үү? Тэ? Үн цэнэ нэмэх юм биш үү гэж бодож байна гэж асууж байгаа хүний хувьд бол хэрвээ таны одоо жишээлбэл тэр үл хөдлөх хөрөнгө чинь таны бизнес юм уу гэж асууж байгаа. Хэрвээ бизнес чинь байх юм бол та бизнес руугаа хувийнхаа амьдралыг эрсдэлд оруулаад бизнес руугаа хийх одоо хэрэг байгаа мó? Таны данс чинь ингээд одоо шийдвэр гаргахын данс чинь ялгаатай юм уу гэж асууж байгаа. Тэгэхээр бизнесийн данс бол бизнесийн шийдвэр гаргахад зориулагдж байгаа зүйл. Таны бизнес дансанд хэрвээ танд одоо мөнгө байвал те тэр 100 юм уу 200 сая ч юм байвал та худалдаа авалт хийх бизнесийнхаа тэр үйл хөдлөхөөрөгийг түрээслүүлэх бизнесээ хийж болчих. Гэтэл таны хувийн одоо хадгаламж буюу тэр дотор таны эрүүл мэнд хүүхдийн хадгаламж те магадгүй ирээдүйд одоо гинтийн эрсдлийн хадгалам юу гэдгийг ингээд энэ ирээдүйд таны тооцоолж чадахгүй. Гэхдээ та өөрийгөө хамгаалж байгаа мөнгөөрөө ийм эрсдэл хийж болох юм уу гэдэг ийм л одоо систем байна уу гэж л асуулт тавьж байгаа байхгүй юу. Тэгэхээр бид болохоор энэ зөв, энэ буруу, энэ ашигтай, энэ ашиггүй гэдэг яриа бид дандаа ингээ асуудаг. Тэгэл аль нь ашигтай аль ашигтай ашиггүй тухай яриаггүй шүү дээ. Ер нь таны шийдвэр гаргахад та яг ингээд системээр сэтгэж байна үү. За би өөр дээрээ сүйд болсон тохиолдлын талаар хуваалцъя л да. Нэг найзаасаа мөнгө зээлсэн. Тэгээ бид нар зээлсэн мөнгөө за яг хугацаанд нь найдвартай бүгдийг нөхчий гэдэг ингээд бодсон чинь яг миний төлөвлөгөө ёсоор санхүүгийн байдал маань болоогүй тий. Тэгээд би бодсон байхгүй. За энэ тэр бол миний одоо жишээлбэл ажлын холбогдлолтой зээлийн мөнгө байсан. Тэгээ би бодохгүй юу. За би ингээд ажлынхаа одоо холбогдлолтой зээл мөнгө авсан юм чинь тэрийг одоо цаг тухайн үед ингээд бүх хүмүүсийн өрийг дарчихын тулд яах вэ тий гэдэг бодол орж ирж байгаа. Тэнгуудаа би машина зарах уу гэж бодохгүй юу тий. За би машина зарчих юм бол ингээд хүмүүсийн мөнгийг өгөөд, найзынхаа мөнгийг өгөөд тэгээд бас ингээ өөр ширүү болчих юм бол нэр тэр зүгээр ч юм уу. Би нэг өдөр бодсон. Нэг өдөр ингээд зээлээ төлчээ хаач тий. Яг тэр болохоор нэг айхтар хүү мөч гэдэг юм уу тийм болсон зээл бол биш л дээ. Тэгэхээр яг энэний цаана явагдаж байгаа зүйл юу вэ гэхээр би маргааш нь нөлөөдөө өөрийнхөө одоо буцаад өөрийнхөө шийдвэр гаргах. Би шийдвэр гаргаагүй байгаа зүгээр би бодоод байгаа байхгүй юу. Тэгээ би яг тэр гэртээ хараад эхлээд их нэртэйгээ ярьж үзсэн. Тэгээ би дараа нь өөрөөсөө асуусан л да.
За мөнгөө яг энийг ингээд яаж болох нь зөв юм уу? Ингээд машина зараад тий энэ зээлээ төлөх нь зөв юм уу? Тэгэхээр чи ямар асуулт чи ямар зээл төлөх гээд байгаа юм бэ гэдэг асуулт өөрөөсөө асуусан. Нэр бодоосон чинь би бизнесийн зээл төлөх гээд байсан юм байна. Тий бизнесийн зээлийг төлөх гээд. Тэгвэл бизнесийн зээл бол яг үндэ бол бизнес л шийдэн шүү дээ. Чи ягаад хувийнхаа амьдралдаа байгаа машина тий зараад бизнестэйгээ холих гээд байгаа юм бэ? Яг энэ асуулт ирсэн байхгүй. Тэгээ би бодож үзэдгүй. Үгүй нэрээ би хаагаад нэрээ амьдралынхаа тий хувийнхаа амьдралын асуудлыг ажилтайгаа ингээ хольж ойлгоод бодоод байгаа юм болоо. Гэт ингээ ялгаж эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр тэнгуутаа биений шийдвэр гаргах амархан болчих. Окей, энэ машиныг би зарах албагүй юм байна. Би бизнесийн ажлыг илүү сайн хийж хэрэв би энэ дээр одоо жишээлбэл буруу тооцоол хийсэн байгаа бол би бизнес дээр буруу тооцоолоор явж байна. Тэг ингээд машина зарах хэмжээнд хүртэл би одоо жишээлбэл энэ өр зээлээ мөнгөө яаж одоо хэвийн хэмжээнд авчих уу гэдгийг бодож ивэл чи анханасаа буруу одоо худалдаа авалт, буруу хөрөнгө оруулалтуудыг эсвэл цаг нь болоогүй хөрөнгө оруулалтыг хийсэн байна гэдэг өөртөө үнэлэлт дүгнэлт өгч байгаа байхгүй. Тэгэхээр дараагийн ээлжин чи тэгвэл наадах сайжруул. Чиний шийдвэр сайжрах хэрэгтэй гэд ийм алхмууд хийж эхэлж байна. Тэгэхээр аа одоо би ингэж ялгаад эхэлсэн байгаа ч тийм. Чиний машин бол чиний амьдралынх. Чиний хувийн одоо амьдарч байгаа байр бол чиний хувийн амьдралынх. Тэрийг чи орлого олохын тулд юм уу эсвэл бизнесийн асуудлыг шийдэхин тулд хувийнхаа амьдралыг эрсдэлд оруулж холих ямар хэрэг байгаа юм бэ? Энэ чи анханасаа л тэр бизнест байгаа мөнгөөр нь шийдэх ёстой шүү дээ гэдэг. Нэг ийм ялгаатай байдлыг олж харах нэгдүгээр чухал юм байна гэж нэгдүгээр харж байгаа. За хоёрт юу юм бэ гэхээр одоо нөгөө нэг данс зам төлөв одоо шийдэн одоо хүний зам төлөвийг хүмүүжүүлнэ гэж юм те. Маш их ингээд одоо жишээлбэл найз нартаа гараад одоо жишээлбэл тэр үрж зарцуулж байгаа те одоо хоолнд орох ч юм уу эсвэл одоо найз нартаа шоудах ч юм уу те эсвэл одоо зугаалах ч юм уу энэ мөнгө те энэ мөнгө чинь одоо ингээд яг тодорхой хэмжээ хязгаар байхгүйгээр яваад байна л да. Хүн ер нь жоох стресстэй юм бол гэр бүлийн ингээ маргаан янз янзын асуудал үүсэх юм бол тухайн хүн ер нь яаж шийдвэр гаргадаг вэ гэхээр дансанд байгаа мөнгөөрөө өөрийнхөө стрессийг тайлахын тулд одоо жишээл зарцуулж эхлэх юм хандлагатай төлөвтэй юм байна л та. Тэр би ингээд стресстэй байна. Би бухимдалтай байна. Тэхийн тулд би гараад одоо өөрийгөө тайвшруулах, өөр хүмүүстэй уулзаад ярилцаа тэгээд ингээд жоохон баярлж өрөөд тайвширмаар байна. Би ингээд найз нөхдөсөө дэндүү хоцроод байна. Би гадагшаа явж гоё юм үзээд ахилмаар байна. Би одоо жишээлбэл хүмүүсээс дутаад байна. Энэ хүмүүс гоё юм худалдаж аваад сайхан зүйл хэрэглээд байна. Гэт ингээд хүнд ингээд дутуу байгаа тий хоцорж байгаа эсвэл ингээд уур бухимдалтай байгаа мэдрэмжээ гаргахын тулд нэг даасанд мөнгөчин байх юм бол тэрийг самраад байгаа юм ойлголтууд тэр хүн өөрийнхөө одоо жишээл сэтгэл зүйн төлөв байлаас хамаарч өөрийнхөө мөнгийг маш буруу зарцуулах юм төлөв рүү ороод. За тэрийг бид нар үрлэгэн гэж нэрлэнэ үү? Янз янзаар нэрлээд ах шиг байна л да. За тэгвэл нөгөө талаар их юм бол одоо биднэрт ямар одоо юу байна вэ гэхээр зугаа цэнгэлийг үнэхээр зүгээр ингээ болчихё гэж болчих юм уу? Эсвэл одоо үгүй яг хөдөө сардаа нэг удаа гарья гэдэг байдлаар хугацааг нэг гэж тооцох юм уу? Эсвэл яг зугаа цэнгэлдээ зориулсан ямар нэгэн юм данстай болоод тэр дансаараа зугаа цэнгэлийг шийдэх юм уу гэдэг гурван төрлийн хувилбар байна л та. Тэгэхээр миний сонголт бол гурав дахь хувилбар буюу зугаа цэнгэлийн данстай болцсон нь илүү үр дүнтэй юм байна гэдгийг ойлгосон. Тэгээд би зугаа цэнгэлийн данс нээсэн. Тэгээд зугаа цэнгэлийн данс нээсэн чинь л ер нь бол тийм өөрийгөө хянах буюу шийдвэр гаргахад надад их юм барагцаа хязгаартай болчихж байгаа. Миний зугаа цэнгэлийн дансанд яг хэд байгаа юм бэ гэдгийг харж иж найз нартаа уулз. За тэгэл тэр зугаа цэнгэлийн данс руугаа зүгээр л чи орж байгаа орлогынхоо чи мэдээ сарын эхэнд шоу ч юм уу тэг хин нэгний төрсөн өдрийг ч юм уу бүх зүйлийг чи төлөвлөж чадахгүй шүү дээ. Чи мартцсан ч байж магадгүй. Тэр чиний хувьд бол номер 1 чухал зүйл биш ч байж магадгүй. Гэтэл найз нар чин гарын уулз их тийм эсвэл ямар нэгэн ойн барь болонгууд тэг гүгэл явна тий. Өө яана энэ сард чинь гинт нэрэ бодосон чинь манай тий одоо багын найз юм төрсөн өдөр юм биш гэх юм. Эсвэл өө ээж аав хоёрын ийм шагнал авсан тэрийг тэмдэглэх ёстой юм байж гэх юм. Эсвэл хин нэг үсний найранд өгдөг ч юм уу гэд бид нар мэдхгүйгээр таны төлөвлөөгүйгээр зардал гарах эрсдэлтэй гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр бид нар тэрийг төлөвлөж чадахгүйгээс хойш харин өөртөө орж ирж байгаа орлогоосоо тодорхой хэмжээний багахан мөнгийг л
одоо хуваарлал явчихж байна гэсэн. Тэгээ зугаа цэнгэлийн дансанд хийж. Инглээр одоо миний хувьд бол зугаа цэнгэл дээр шийдвэр гаргахтаа амархан болцсон. Тэр би стресстэй яана гинт юм баяр учраа хаанаас зохицуулаад дараагийн сарын цалингаас гэдэг ийм холион банд хийгээ болцсон байна. Окей, зугаа цэнгэл найз нөхдөд гарч болох юм байна. Надад гарвал тэдэнд төгрөгөл байгаа юм байна. Тэр би мөнгөө дуусчих юм бол дараагийн уулзалтуудаас татгалзах юм байна. Уучлаарай найз нь энэ сард бол за энэ сард ч гэж ер нь энэ удаад бол амжихгүй байна. Боломжгүй болчиход байна. Би ингээ ажилтаа очлоо. Шалтгаан нь би энэ шийдвэрийг гаргахад юун дээр дөрөөж гаргаж ийн гэж өөрийнхөө дансандах мөнгөн дээр л дөрүүлчихэж байгаа. Маш амархан. Тэр шийдвэр гаргахыг илүү хялбаршуулж байгаа зүйл юу байна гэхээр тэр өөрийнхөө зам төлөвийг засах тэр арга юу байна гэхээр чамд одоо энэ асуудлыг шийдэх мөнгө байгаа мó гэдгээ л өөрөөсөө асуучих. Ингээд гадуур гараад дэлгүүр ингээд эсээ явж исэн чинь дэлгүүрээр дайраад өнгөрсөн ч гэдэг юм уу те. Орсон чинь маш гоё ингээд худалдаж авмаар санагдсан. Күртэг ч юм уу те. Одоо хавар намар хавар бол чинь жоохон юм өвлийн хувцасаас жоохон хөнгөрий гэд. За тэгэд ингээ харсан чинь нэрээ их гоё одоо хувц таалагдаад харагдлаа. Тэгэхээр тэрийг авах уу авахгүй юу гэдэг сонголт бол чи энийг авах чамд мөнгө байгаа юу? Тэр мөнгө нь болохоор чиний хэрэглээний буюу хоол хүнсээ авах мөнгө ч байх ёсгүй. Чиний аяллалын данснаас гарах ёсгүй. Чиний одоо хадгаламжаас бас гарах ёсгүй гэд. Ингээд нөгөө нэг энэ данснуудад мөнгөө ямар нэгэн утга өгөөд байршуулчихсныхаа дараагаар та шийдвэр гаргахад амархан бол. Тэр шийдвэр гаргана гэдэг бол яг энэ дансан дээр тулгуурсан шийдвэр гаргана гэсэн үг л дээ. Тэр дахиад өмнөх одоо жишээ рүүгээ эргээд орцгой те манай тэр надаас зөвлөгөө авсан хүн бол тэгсэн л дээ. Тэгэхээр одоо чиний хувийн дансанд хадгаламжийн чинь дансанд байгаа мөнгө чи бизнестэйгээ холих талаар буюу эхний ээлжин салгууж ойлгуул яа гэм бэ гэдэг. Ингээд ихлэнгуут нэрээ би одоо гарах шаардлагагүй юм байна. Яагаад гэвэл нэр эн чинь миний хувийн амьдралын аюулгүй байдлын данс юм биш үү гэж ойлгож эхэлж байгаа юм. Тэгэхээр ерөөсөө яаж шийдвэр гаргах вэ гэхээр битгий наатах аваа гэдэг дээр нөлөөлөөгүй. Энэ бол чиний хувийн данс ч нь үү эсвэл бизнесийн данс ч нь үү гэж асуусан чинь энэ миний хувийн данс учраас би энийг одоо үйл хөдлөхөөрөнд хөдөлж авах тал дээр зориулж болохгүй юм байна гэж тэр хүн шийдэж байгаа. За хоёрт нь юу юм бэ гэхээр нэлээ хідэн найз нартай ингээд зээл өгсөн ийм тохиолдол байсан. Тэгэхээр одоо асуусан. Яагаад найз нартай зээл өгсөн юм бэ гэсэн чинь яг миний багын найз, миний одоо жишээлбэл тэгээд туслах ёстой найз те. Манай найзын дүү тэгээ ингээд амьдрал нь ч юм уу машин байхгүй бол за энэ хүнд нэг жоохон машин аваад өгчий дөө гэж би гин сэтгэл хөдлөж гэдэг юм. Ингээд нэг сэтгэл зүйн шийдвэрүүд гаргаж байгаа юм. Гэтэл сэтгэл зүйн шийдвэрүүд хүнээс яагаад гараад байгаа юм бэ гэхээр тэр хүний мөнгө нэг дансанд ямар нэгэн зориулалтгүй утгагүй байдлаар байж байгаа байхгүй нэг дансан. За яг уу миний аюулгүй амьдрал ирээдүйн хадгаламжтай гэдэг нэг ерөнхий нэр өгчээл та нэгэн данстай бай гэж бодъё. Тэр мөнгө нь нэг 100-аас дээш гараад эхлэхэд хүн тайвшраад эхэлдэг юм байл да сэтгэл зүйн хувьд ялангуяа монголчууд гэх юм уу тий. Би ч ингэ бас бусдыг бодвол бас нэг тодорхой хэмжээний мөнгөтэй хадгаламжтай хүн. Тэр энээс яхав та ингэ зүгээр хөвтөж байгаа орнд энийга хин нэгэндээ туслаа зээлчиж гэдэг юм. Ингээд нэг л их сайхан сэтгэл гаргаад гол нь тэр нь болохоор нэг өрөвдөөч гэдэг юм уу те буцаад өгчих баха гэдэг нэх гоё итгэлээр ингээд өгчдөг. Гэтэл тэр хүн энэ шийдвэрийг яагаад гаргаж ийн гэхээр ерөөсөө нэгэн данстай тэр дотроо өрөвдөл, хайр, инрэл, бизнес, амьдралын одоо жишээлбэл бүх зүйлээ холжиж байгаа байхгүй. Тэгэхээр нэг данс тэр энэ одоо асуудлыг энэ хүний одоо зан төлөвөөс гарч байгаа энэ сэтгэл хөдлөлийн маш олон асуудлыг гинтийн тохиолдож байгаа бүх олон асуудлыг нэг данс шийдэхэд одоо маш тохиромжгүй бөгөөд шийдвэр гаргахад маш стресстэй ийм одоо байдлыг харуулдаг. Тэгэхээр яагаад ингэж ялгаж нэг хэд хэдэн данс удирдах байгаа юм бэ гэхээр тэр бол чи яг ямар амьдрал дээр ямар одоо эрсдлүүд буруу алхмууд хийж ирсэн юм те. Тэгэхээр үнэхээр найз нартай мөнгө зээлэх ёстой гэж үнэхээр чи үзшээ. Би зээлэх нь буруу зүг гэж яриаггүй шүү. Үнэхээр чи зээлэх нь чиний хувьд зүг. Чи зээлэх нь миний хувьд бол энэ бол миний ёс зүй, энэ бол миний хувийн үүрэг ч гэдэм үү. Би одоо жишээл сайн найзын төлөвийг хадгална гэж үзчихвэл чи зээлэх хэмжээний мөнгө чамд дахиад тусдаа одоо данс байгаа мó л гэж асууж байгаа. Чи тэр дансанд байгаа мөнгөөрөө найз нартай зээлж болно. Тэгэхээр миний надаас зөвлөгөө авсан хүнд бол би тийм зүйлийг санал болгосон. За чиний найз нартай одоо ингээд нэг тэ 40 50 сая төгрөг зээлцсэн юм байна. Тэгэхээр чи энийг одоо хаанаас зээлсэн юм гэсэн чи хувийнхаа данснаас зээлсэн. Хэрвээ дараагийн удаа чи үнэхээр найз нартай туслах ёстой гэж бодож байвал найз нартай зээлж болно гэдэг данс нээвэл тэн чи хэдийг байршуулах байсан бай тээ.
өөрийнхөө орлогоос ч гэдэг юм уу, өөрийнхөө данснаас хэдийг нь тийшээ тасалж авч хийгээд энэ мөнгөөр төр хугацаанд зээлж тусалж иж болно гэдэг ийм алхмыг хийх үү мэдээж. За тэгвэл хэдийг вэ гэсэн чинь нэг 10 ч юм уу тий. Эсвэл одоо 5 ч юм уу гэдэг мөнгөнд орж ирж байгаа юм л та. За тэгвэл одоо чи найз нар чинь чамаас мөнгө асуувал чи хязгаартай буюу шийдвэр гаргахад багцаатай болж шүү дээ. Надад ингээд айцтай ингээд 15 сая ч юм 20 сая зээлэж чи гэх юм бол окей надад яг чамд зээлж болох мөнгө бол тэдэл байна тий. Нэг 15 ч юм уу тий. 5 ч юм уу тий. 10 байвал 5 ч юм уу тий. Яалаар дахиад өөр найз нь гуйх юм бол би хов хоосон сууж ямаар байна тий. За ингээд гих мэтлэн шийдвэр гаргаж байгаа байдлууд чинь өөрөө стрессгүй болно гэсэн үг байхгүй. Тэгэхээр бид нэг дансандах байгаа мөнгөөрөө бүх асуудлаа шийдэх гээд байгаа нэгдүгээр асуудалтай. За хоёрдугаарт бол тэр чи аяллахын дансны мөнгөөр хин нэгэнд туслаад найздаа ч юм уу тусалчих юм бол чи аялал хийхгүй л гэсэн үг. Тэгэхээр энэ дахиад ингээд холион бантаа хийгээд явчихж байна гэсэн үг л дээ. Бид нар нөгөө нэг бизнесийнхаа дансанд байгаа мөнгөөрөө найз нартаа одоо юу гэдэг юм те дайлж мальчдаг. Бизнес дансанд байгаа мөнгө чинь бизнес явуулах хэрэгтэй байтал бизнес дансныхаа мөнгөөр яа тийм бизнесийн мөнгө орчил байгаа юм чинь хэнийг нэг дайлчийг шийдчихдэг. Энэ шийдлүүд чинь өөрөөсөө бизнесийг чинь дампууруулдаг те одоо хоолны газар нийцсэн хүн дээр найз нар очиод чи чинь өстой гоё хоолны газар тавьчих. Найз нь сайхан дайлуулчих гэл. Ингээд нөгөө нэг бизнесийн дампууруулдаг гэх юм уу те. Гэт юу болоод байна гэхэлэр холиод байгаа байхгүй юу? Найз нөхдийнхээ харилцааг амьдралтайгаа холиод, дансаа холиод, мөнгөө холиод ингээд яваад байгаа учраас уучлаарай таны амьдрал сайжрах боломжгүй буюу та өөрөө л энэ менежийг хийж байгаа. Тэр хин нэгэнд гомдох хэрэг ямар ч хэрэг байхгүй байхгүй. Тэгэхээр хувааж байгаа систем нь өөрөө чи муу зан төлөвөө засах гээд байна л гэсэн. Хоёрдугаарт их мөнгийг систем удирдна гэдэг зүйлийн талаар хэлье. Хүн ер нь хийх хэмжээний мөнгөтэй болох тусмаа тэрийг тогтоон барих, тэр олон шийдвэрүүдийг гаргадаг. Саяны одоо жижиг хувь хүний санхүүгийн системийг томруулад компани систем рүү оруулна. Компани дотроо дахиад шийдвэр гаргахын тулд эрсдлийн сангийн мөнгө, эргэлтийн мөнгө, эсвэл нөөц одоо агуулгын бараа худалдаж авах мөнгө ч гэдэм үү те. Эсвэл одоо юу гэдгийг те. Дараагийн бизнесийн шинэ бизнес рүү хөрөнгө оруулалтын хуваарлалт мөнгө ч гэдэм үү ногоодол ашиг авах бүх одоо жишээлбэл ингээд мөнгөө одоо жишээлбэл дахиад менеж хийх ёстой болж байгаа юм л да. Тэгэхээр ерөөсөө мөнгөө сайн удирдах гэсэн үг л да тийм. Тэгэхээр энэ тохиолдолд ингээд хараад үзэхэд бол чи их хэмжээний мөнгөтэй байх тусмаа чи систем байхгүй бол чиний мөнгө чамд хязгаарч бодтойгоор тогтох боломжгүй байна гэдгийг дэлхийн нийтэд маш олон хүмүүс ойлгосон юм шиг байна. Тэгэхээр ер нь бол ингээд нэг харамч гэж зарим хүмүүс ойлгоод байдаг тийм. Надад мөнгө байхгүй гэдэг. Бизнес эрхлэлтийг яг бизнес нь амжилттай явж байгаа хүнээс мөнгө асуухлаар байхгүй гэж хэлдэг нь харамч гэж хүмүүс бас бодоод байдаг. Гэтэл яг үнэндээ бол тэр хүн чинь бол өөрийнхөө одоо юу гэдгийг бүх мөнгийг хуваарлцсан байгаа байхгүй тийм. Яг бизнестэй хуваарлцсан тэр мөнгийг өөрийнхөө сэтгэл хөдлөлөөр авч хин нэгнийг хайрлах гэдэг юм уу хин нэгэнд ингээд шууд май гэх боломж байхгүй байхгүй. Тэр чинь бүгдээр ингээд тэр системийн дагуу удирдсан байгаа, хийцсэн байгаа. Таны хүсэл, таны гуйлт тэр хүний шаардлага нийцэх нэгт. Хоёрдугаарт өөрийнх нь тэр одоо жишээл тань туслах данс ч юм уу тийм мөнгө байгаа тохиолдолд туслах магадлалтай гэдэг ойлголт харагдаж байгаа юм л та. Тэгэхээр та бүхэнд нэг зүйл хэлэхэд бол шийдвэр гаргахдаа дансаар удирдах хэрэгтэй. Тэр дансны мөнгнүүдээ хооронд нь нийлүүлдэг, холих, базах, багцлах энэ байдал байгаад байх юм бол таны данснуудад ямар нэгэн тийм зориулалт алга, систем алга та сэтгэл хөдлөл буюу таны зам төлөвөө та мөнгөөр одоо жишээлбэл ингээд хөгжүүлэх хэрэгтэй. Ер нь хүн ямар хэмжээний сэтгэхүйтэй байна. Тэгээ яг мөнгө яриад байгаа хүмүүс дандаа ингээд амьдралыг зөвхөн мөнгө гэж харж ийн гэж ойлгож ивэл та бас л эндүүрээд байна. Юу гэхээр ер нь бол мөнгө бол тэр хүнд хоримтлагдах, тэр хүн хөдөлмөрлөө цуглуулж байгаа хэрээр тэр хүн өөрөө төлөвшөж байна. Шуналтай байхаа болж байна. Зүр мөнгийг тайван тогтоож сурж байна. Шунал гэдэг болохоор одоо юу гэдэг юм байгаа мөнгөөрөө бүх өөрийнхөө хэрэгцээт эд зүйлсийг авахыг нэг талаас хэлж байгаа шүү дээ. Яг бид нар цуглуулж байгаа хүнийг шуналтай хүн гэж ойлгож эндүүрээд тах шүү байгаа. Тэр хүн бол амьдралдаа эрсдлээ бууруулахын төлөө өөрийнхөө хэрэглээнээс татгалзаж байгаа зарим нэг зүйлүүдийг одоо жишээлбэл хорж байгаа тийм шийдвэрүүдийг гаргаж ийн гэсэн үг л дээ. За ийм л одоо шийдэл арга замын талаар та бүхэнд хуваалцъя гэж бодсон. Энэ микрофон жоохон муу байгаад багс юм уу тий эрт хэлэхгүй. За тэгэхээр
ерөөсө шийдвэр гаргаж байгаа хувилбар бол дансаараа шийдэгддэг шүү. Тэгээд чи өөрөө ч гэсэн өөрийгөө зан төлөвийг одоо сайжруулахын тулд үргэлгэн байдлаа сайжруулахын тулд эсвэл өөр юу гэдэг хин нэгэн сэтгэл хөдлөлд хайртай дотны хүмүүсийг хайрламар байдаг тэр зан төлөвөө зөв систем рүү оруулахын тулд мөнгөө менеж хийдэг буюу тэр дансаар удирдах аргачлалыг сонгуулах зүйтэй. Тэгээд ер нь хүнд мөнгө ихсэх тусмаа тэр хүний одоо жишээлбэл ур чадвар, мэдлэг, мөнгөө удирдах байдал, алсын хараатай байдал маш олон төлөвлөлтөөр тулгуурлагдаж тэр хүнд баялаг цуглаж байгаа гэдгийг буюу мөнгөтэй болж байна гэдгийг ойлгох хэрэгтэй. Яг нь мөнгө нь явандаа тэгэл мэдээж хөрөнгө оруулалт болно тий. Өөрийнхөө бизнес хөрөнгө оруулалтын нийгмийн асуудлыг шийддэг болно тий. Сайн үйлс рүү хөрөнгө оруулалт хийдэг болно ч гэх юм уу. Тэгэхээр бид бол мөнгөтэй харилцаж байгаа байдлаараа бидний ухаантай байдлыг хэмжих тий юм боломж харагдаж байгаа. Олон улсад бол илүү их одоо жишээлбэл хамгийн их баялаг буюу санхүү эдийн засгийн хувьд хамгийн хүчтэй орнууд нь хамгийн ухаантай тооцогддогтой адилхан бид нар ч гэсэн өөрсдийнхөө амьдралыг шийдэхийн тулд тий илүү ухаалаг байхын тулд илүү ухаантай болж байгаагаа батлахын тулд таны дансан дах мөнгөөр таны тэр одоо ухаалаг байдал чинь хэмжигдэх магадaltaй шүү гэдгийг хэлмээр байна. За тэгээд ерөнхийдөө бол энэ асуултын хариулт бол бүр илүү их одоо юу гэдэг нэг тэр 5 тэрбумаас дээш мөнгийг менеж хийж удирдах байгаа одоо хурган бизнес хийдэг, барилгын бизнес ах нар те зарим талаараа жоохон систем муутай харагдаад байдаг. Юу юм бэ гэхээр сэтгэл хөдлөлөөр амар одоо шаардлагагүй худалдаа авалт хийдэг, амар ашиггүй бизнес худалдаж авдаг. Тэнгуудаа тэрэндээ би хобби учраас гэж одоо авцсан байдаг. Эргэн тойрны хүмүүст нэг л их одоо тэ ингээд хаан шиг ингээд тэтгээл тэ хүмүүсийн хөдөлмөрлөх хүч чадлыг нураагаад өөрийнхөө баахан тойрсон ийм дагалдан баясагч ч юм уу те ингээд долгинуур хүмүүсийг цуглуулцдаг ч гэх юм ингээд буцаагаад тэр хүмүүс туслаад байгаа юм шиг боловч нөгөө талаараа тэр хүмүүсийн ажиллах хүчээ одоо зарцуулж өөрийнхөө ухаан хүчээрээ баялаг бүтээн гэдэг тэр урам зориг хүсэл тэмүүллийг нурааж байгаа ийм нөгөө тал хортой үйлдэл нь болоод байдаг. Гуравдугаарт нөгөө мөнгөндөө асар их хайртай тэрэндээ менеж хийх буюу тэр дансны систем бизнес амьдрал гэдэг зүйл дээр ялгаатай систем хийгээгүй байдаг одоо байдгийн шалтгаан дээрээс тулгуурлаад юу хийгээд байна гэхээр ингээд нөгөө бэлэглээл тэ эсвэл шаардлагагүй худалдаж аваад тэгэд нөгөөх нь ингээд амар стресстэй шийдвэр гаргаал тэ ерөөсөө ингээд сэтгэл хөдлөлөөр аягүй олон шийдвэрүүдийг гаргаал нөгөөт нь буцаа бизнес байж чадахгүй тэр мөнгө нь ингээд яг нь томоохон хэмжээний бизнесийн мөнгө эргэлж байгаа учраас багасж ихсэж байгаа тэр хүн нэх мэдрэгдэхгүй байгаа учраас ингээд муу удирдлага хийгээд гацчдаг ч юм уу те. Тэгээ яванда тэр өөрийгөө эрсдэлд оруулаад байгаа ч юм уу. Тийм алхмууд зүгээр ингээд ажиглагддаг. За тэгээд би бол их мөнгийг хүн удирдахын тулд маш сайн систем буюу тэр шийдвэр гаргадаг. Шийдвэр гаргалтаа яаж хийх вэ гэхээр тэр одоо энэ мөнгө юунд зориулагдсан, ямар дансанд юу одоо шийдэхэд одоо зориулагдсан бэ гэдэг дээр тулгуурлаж одоо тэрийг одоо системээр удирдах, зардлыг удирдах тэр аргаар бол оруулах хэрэгтэй юм байна гэж хараад байна л да. За ингээд манай энэ барилгын засар мосол яваад тахш байна. Дуу чимээ жоохон шуумороод. За тэгээд өнөөдрийн энэ лайваас эрэхтэй мэдээлэл өөртөө авсан байх гэж найдаж байна. Тэгээд хайлуулах өөртөө өөрийнхөө зан төлөвийг дансны системээр санхугаараа хүмүүжүүлээрэй. За лекцүүдийн сонслоо. Тэгэхэд их зүйлийг олж авлаа. Баярлалаа гэсэн байна. Манайхаа шеэрлээд бусдад хуваалцаараа хэрэгтэй хүмүүст мэдээлэл хүргээрэй. Хэцүү үед өрнөөс яаж салах вэ гэж байна. Өрний талаар түрүүнийг бас ярьсан баха. За яг дараа нь дахиад энэ өрнөөр бид нар яаж удирдлага хийвэл зүгээр юм бэ гэдэг талаар сэдвэр мэдээлэл хуваалцсанаа. Мөнийс эхлээд маш чухал гэдэг ойлголоо үйлдэл чухал байна гэж. За ингээд энэ бол яг хадгалагдана. За тэгээд өөдрийг сайхан өнгөрүүлээрэй. Тэг хэрэгтэй мэдээлэл олж авсан бол амьдралдаа хэрэгжүүлээрэй. Тэгээ өөрийнх нь зан төлөвийг санхугаар одоо хүмүүжүүлээрэй. Би нэг сая сүүлд бичсэн нэг одоо юугаар
постн дээр те бидний амьдралд ингээд байнгын холбоотой байгаа гурван асуудал бол нэгдүгээр гэр бүл хайр дурлалын асуудал те гэр бүлийн асуудал байна. Тэр бид нар ингээд гэр бүлдээ яаж цаг гаргахын, үр хүүхдээ яаж одоо өсгөхийн те аав ээжээ яаж хайрж инэрхийн. За ингээл өөр нэг юм хайр сэтгэл зүйтэй холбоотой аюул олон асуудал бидний амьдралын маш том хувийг эзэлдэг. Тэгээд бид нар тэр одоо тэрэн дээр зөв менеж хийхгүй бол хайрлж ийн гэл одоо хүмүүсийг ажилгүй байлгаал тэдний бүх хэмийг нь өмнөөс нь бэлдэж өгөөл гэртээ зүгээр сууж идэг ингээд те энийг жаргал гэж ойлгох нь бас өөрөө айгүй тийм буруу юм байна гэдгийг ингээд цаг өнгөртсөн ойлгож штэ. За хоёрдугаар болохоор мөнгө байна. Ер нь бол бид нар ингээд хайрлагч тэр те амьдрал дээр ер нь ингээд ажил хийсэн бүтээмж гаргасан ч тэрийг бид нар хэмждэг нэг хэрэг одоо арга хэлбэр нь өөрөө мөнгө байх шиг байна те. Тэгэхээр бид нар байнгын мөнгөний харилцаанд орж байна. Таны хийж байгаа зүйлээр нь хэр үн цэнтэй вэ гэдгийг ч гэсэн бас хэмжиж байна. За 3 дугаарт болохоор бид нар гэрээний асуудал яригдчихэж байна те. Тэгэхээр гэрээ гэдэг юу юм бэ гэхээр чи гэрээгээ зөв хийхгүй бол бизнес дээр одоо дампуурах аюултай байх те. Эсвэл одоо гэрээгээ эртнээс зөв хийгээгүйсээ болоо те ажил дээрээ бид нар буруу зүйл одоо шийдвэр гаргаад те буруу үйлдэл хийгээд өөрөө хохирох тохиолдол юм. Тэгэхээр бид нар гэр байр үл хөдлөхөөрөнд хөдөлж аваад бид нар гэрээн дээр анхаараагүй улмаас тэрэн дээр бид нар бас амар том хохиролд ордог ч юм уу. Тэр бид нар энэ гэрээний талаарх ойлголтууд тэр гэрээг яаж бид нар одоо хянц одоо суралцах юм те. Тэр дотор гэрээслэлч гэж яригдж байна. Зарим нь болохоор гэрлэлтийн гэрээ тэгээд айгүй олон асуудлууд олон улсад төгжсөн байт юм байна. Тэр бид нартай бол байнгын энэ гурван зүйл холбоотой явж байна гэдэг сэдвээр пост оруулсан. Тэгээд тэр утгаараа ер нь хамгийн их одоо холилддог зүйл бол бид нартай мөнгө юм байна. Тэгэхээр энэ бол яг мөнгө бол номер 1 зүйл гэж ярьж байгаа юм биш. Та харин тэрэн дээр зөв менеж хийх хэрэгтэй шүү. Хэрвээ та буруу зүйл хийх юм бол та өрөнд орон ч юм уу, дампуурн ч юм уу мөнгөгүй болно л гэсэн үг. Тэгэхээр энэ бол танд хэлж болох хамгийн том хэмжигдэхүүн нэг талаас юм уу? Та хэрвээ шударга тий системтэй тий өөрийнхөө ур чадварыг хөгжүүлсэн мэдлэгээ тэлсэн байх юм бол танд баялаг хоригдлогдох юм боломжууд бас байгаа шүү. Тэр нөгөө дэлхийн баячуудын мөнгийг ядуучуудад нь тараагаад өгчих юм бол тэд нар 3 жилийн дараа буцаад яг ядуу амьдрал дээр очно гэдэг ийм одоо судалгаа байдаг гэж Datacom-ийн их батгайн ярьжсэн би ярианаас сонсчихсан. Тэгээд тэрийг ингээ харахад бол асуудал мөнгөнд биш сэтгэлгээнд нь байна. Хүнд мөнгө өгчөхөд тэр мөнгө ингээд буруу зарцуулснаас болоод те юм үзээгүй байдлаас болоод ч гэх юм уу те ингээд байхгүй болчдөг гэж ярьжсэн. За тэгэхээр тэр бол бид нар ингээд нэг мөрөөдөөл те ороод ирээсэй гэж суухаар чамтай л бүх асуудал холбоотой байна гэдэг тал дээр үнэлэлт үгэлт хийгээд өөртөө ажиллаарай, өөрийнхөө зан төлөвийг сайжруулсарай гэж шууралъя. Сургалтын мөртгөл дууссан. Сургалт явагдаад эхэлсэн 8 хоног байна. Банкнууд олон банкн дээр алин дээр ч нийлгэж болно. Тэр зүгээр туршаал үз тээ. Нэг банкн дээр нийлгэсэн чинь холиод болохгүй бол өөр банкн дээр нийлгээл үз. Эхний сургалт дууссан. За дуун сул байна гэж. За тэгээ бүгдээрээ сайхан амраарай. Энэ 7 хоногийн санхуга бац лайв ингээд дуусгая да. Баяр та.